Ингээд хардаач. Энэ Дотад амжилттай гэж байна. За, тийм ээ. Зөв дамжиж байгаа байхгүй юу? 2-оос PC 6-аас PC 2 руу ICMP амжилттай дамжлаа. Энэ болохоор real time буюу яг шууд ингэж харуулж байгаа юм. За, simulation буюу 6-аас 2 руу явахдаа таны дата чинь одоо яаж дамжсан бэ гэдгийг simulation буюу яг ингэж нөгөө алхам алхмаар харуулдаг нь энэ байна. Энэ рүү дараа хэсгээ. Өө, ингээд гараад ирлээ. Тэгэнгүүт нь та энийг ингээд тоглолцож болно. Энэ play гэж байна тий, энэ хардаа. За, 6-аас эхэллээ. Явлаа. Switch-эн дээр очлоо. Болцох уу? Аа, switch-ээсээ явлаа. PC 2 руу очичлоо. Өө, ингээд шууд очиж байгаа юм. За, цааш нь дахиад тоглоулъя. Хятадын дарга Ши Жинпин яг эс нутгийн Эргээд буцаж яваад байгаа биз дээ. Энэ IC Тийм ээ. буцаж яваад байгаа биз дээ. Эргээд ийшээ явахгүй, ийшээ ч явахгүй шууд эзэндээ очиод байгаа биз дээ. Тийм ээ. Энэ болохоор эндээс ийшээ амжилттай дамжлаа шүү гэсэн дохио байхгүй юу? Эндээс ийшээ очсон шүү гэсэн мэдээ байхгүй юу? Энэ хамгийн сүүлийнх нь болохоор эхнийх бол угаасаа эндээс ийшээ ингээд дамжчихсан. Ингээл таагаар тогтохгүй. За, энийг delete хийгээд устгах чинь та ингээд.